Тэгэхээр энэ асуудлыг байнгын хорон дээр нэлээд нухацтай ярьсан юм аа. Тэгээ би зөв нэг зүйлийг л гайхаад байна л да. Хуурамч шатхуун одоо Монгол улсад ихээр борлуулагдаад байна. Аж ахуй нэгжүүд их хэмжээгээр хохироод байна. Иргэд хохироод байна гэдэг нь лабораторийн дүгнэлтээр нотлогдоод байгаад яагаад энэ холбогдох газрууд хуруугач хөдлөхгүй байгаа нь над сонирн байгаа байхгүй юу? Энэ нэгээр маш их эдийн засгийн хохирол амсчихсан байж байгаа. Тэгэхээр ер нь бол өнгөрсөн жил бас миний таньдаг хүмүүс ирсэн машин эвдэрлээ гэсэн. Тэгээд энэ хуурамч чатхуунаас болоод одоо эвдэрлээ гэл бөөл бухимдал болдог. Тэгэхээр энэ бизнесийн бас шударга бус өрсөлдөөнийг бас бий болгож байгаа маа. Тийм учраас бид нэр аргаа варсан л аргаар одоо энэ онцгой төрийг нэмэгдүүлж энэ ижил гарааны л болох гэж ярьж байгаа юм л да. Тэгэхээр би энэ уул уурхай сайдас сумаар байна. Өмнө нь яг уу танай газрын дарга бол хариулсан. Энэ тусгай лабораториуд энэ хуурамч чатхуун мөн гэдгийг олон удаа нотлоод байхад энэ дээр уул уурхай юм ямар нэгэн одоо арга хэмжээ авах гэж оролцсон уу? А танай газрын дарга байнгын хорон дээр юу гэж хэлээд гişүүдийг уурлуулсан бэ гэхээр өө манад мэрэгжлийн хяналтаас гомдол ирэхгүй бол бид нар наатах ч хамаагүй. Мэрэгжлийн хяналтаас гомдол иржээж л бид нар тусгай зөвшөөрөл хүчингү болгохдаг гэж хэлээд амын таглаад байгаа. Тэгэхээр эн чинь бол хамтарсан одоо ажил юм аа. Тэгээ уул уурхай яам энэ чиглэлээр ажилласан уу? Тэгээ мэрэгжлийн хяналтаас би бас албан ёсоор ер нь тайлбар авна гэж бодож байна. Ийм завхарл улс оронд гараад байхад өчнөөн тэр бүмэн борлуулалт хийгээд байхад яагаад одоо энэ ингээд төрийн байгууллага нь хянах ёстой, зөвшөөрлийг олгох ёстой, иргэдийн эрх ашигыг хамгаалах ёстой газрууд нь ингээд таг дуугаа байгаад байгаа юм бэ гэдгийг л гайхаад байна. Энэ дээр хариулт авъя. За яндан сайд хариулъя. Гэлэнгийн яндан уул уурхай хүнд үйлдвэрийн сайд 93. За одонтой ягшны асуултанд хариулъя. За ер нь бол газрын тосны бүтээгдэхүүний тухай хууль болон аж ахуйн нэгжийн тосгой шүрлийн хуулийн дагуу уул уурхай хүнд үйлдвэрийн янаас тосгой шүрэл олгодог. За өнөөдрийн байдлаар бол 7 аж ахуйн нэгжийн тосгой шүрэл одоо хугацаанд дуусахгүй хүчин төгөл дээр байж байгаа. Эдгээр нь болохоор газрын тосны бүтээгдэхүүн үйлдвэрлэх эрхлэх тосгой шүрэл гэж байдаг. За энэ одоогоор 7 үйлдвэр байж байгаа. Энэ дотор чинь манай Монгол газрын тос боловсруулах үйлдвэр хөтөл байж ах шээтэй. Тэгэхээр за яг харахгүй одоо хуулийнхын дагуу хариулъя гэх юм бол аж ахуйн нэгжийн тосгой шүрлийн тухай хуулийн 13.1 дээр бол ийм заалт байдаг юм байлаа. Тосгой шүрлийн хугацаа нөхцөл шаардлагыг зөрчсөн тохиолдолд мэрэгжлийн албан байгууллагын дүгнэлтийг татварын өрөө төлөхгүй 2 ба түүнээс дээш удаа зайлшгүйсэн зөвхөн тохиолдолд татварын албаны хүсэлтийг тус тус үндэслэн тосгой шүрлийг олгосон байгууллага түүнийг 3 сар хүртэл хугацаагаар төгсгөлж болно гэсэн ийм заалт байдаг юм байна лээ. За энэ заалтаар бол өмнө нь бол энийг хэрэгжилж байгаагүй юм байна лээ. За би өнгөрсөн 7 сард ажил авснаас хойш бол энэ асуудлыг бол одоо сая бүрэгдэрж гүшүүний энэ өргөн барьсан асуудал бол бас тухайн үедээ бол бас асуудлыг гаргаж байсан. За миний зүгээс ийм хариулт байна да.